На дараагийн мэдээ хэвлэл мэдээллийн суур боловсролын дэлхийн 7 хоног жил бүрийн 10 дугаар сарын сүүлийн 7 хоногт тохиодог. Монгол улс энэ жилийн дэлхийн 7 хоногт итгэлцлийг бэхжүүлэх нь хэвлэл мэдээлэл мэдээллийн суур боловсролын ач холбогдол гэсэн урандор нэгдэжээ. Хэвлэл мэдээллийн суур боловсролын дэлхийн 7 хоног жил бүрээ 10 дугаар сарын сүүлийн 7 хоногт тохиотгоо. Тэгэл энэ жилийн дэлхийн 7 хоногоор Монгол улс итгэлцлийг бэхжүүлэх нь хэл мэдээллийн суур боловсролын ач холбогдол гэсэн урандаар нэгдсэн байна. Иймд ЮНЕСКО-гийн Бээжиндх төлөөлөгчийн газрын дэмжлэгтэйгээр дэлхийн хэвлэл мэдээллийн суур боловсролын 7 хоногийн хүрээнд энэ жил хэвлэл мэдээллийн суур боловсролын үндэсний оролцогч талуудын 4-р формыг зохион байгууллаа. Ер нь хэвлэл мэдээллийн салбар бол өргөжөө хөгжиж байгаа хэрэгээр хэвлэл мэдээлэл өөрөө хариуцлагатай байх ийм цаг үе одоо үүсэж байна. Тэгэхээр иргэдэд энэ мэдээлэл боловсруулахад анализ дүгнэлт хийх, ур чадварыг суурьлуулах, суулгах энэ ажилд бол одоо хэвлэл мэдээллийн салбарын оролцогчид нар бол онцгой анхаарлаа хандуулах шаардлагатай. Тэгэхээр энэхүү одоо хэвлэл мэдээллийн суур боловсролыг олох гэж байгаа энэ зорилтыг биелүүлэхээр энэ 7 хоног бол дэлхийд даяар зохион байгуулагдаж байна. Манай улс ч гэсэн зохион байгуулагдаж байна. Тэгэхээр хэвлэл мэдээллийн суур боловсролыг олох үндэсний оролцогч нарт бол энэ анализ зөв хийх, мэдээлэл дүн шинжилгээх, ур чадварыг суулгах дээр бол одоо гол анхаарлаа бол хандуулна. Тэгэхээр цахим хөгжил харилцаа холбооны яам бол иргэдийнхээ мэдлэг эрхийг хангуулахад нэг талаас ажиллана, нөгөө талаас иргэдэд энэ суур боловсролыг нь олгох дээр бол гол анхаарлаа бас хандуулж ажиллана гэсэн бас зорилтыг дэвшүүлж ажиллаж байна. Форум төр засгийн болоод төрийн бас байгууллага, олон улсын байгууллага хэвлэл мэдээллийн салбарын төлөөллөдөөс бүрдсэн 100 гаруй төлөөлөгч биечлэн болон цахимаар оролцож байна. Хэвлэл мэдээллийн суур боловсролын хүмүүст мэдээлэл ашиглахын давуу талыг нэмэгдүүлж, альбаа сөрөг нөлөөллийг багасгахад чиглэх юм. Тэр энэ хэвлэл мэдээллийн суур боловсрол бол сүүлийн жилүүдэд маш чухал одоо болж байгаа нэг асуудал байна. Яалтчгүй цахим орчинд гарч байгаа одоо контентын тоо бол сүүлийн жилүүдэд асар ихээр нэмэгдсэнийг та бүхэн мэдж байгаа байх. Сошиал медиагаар бол одоо хүн болгон контент бүтээгч болчихсон шүү дээ, тийм. Тэр үүнтэй холбоотойгоор нөгөө чанартай мэдээлэл, үнэн бодит мэдээлэл одоо хүмүүст хүрхэн багасч байна. Асар их одоо ташаа мэдээлэл, хуурамч мэдээлэл иргэдийг төөрөгдүүлсэн ийм агуулгатай зүйлс бол ихсэн. Тэгэхээр үүнийг дагаад нөгөө контентийг хэрхэн яаж одоо шүүх үү, зөв мэдээллийг яаж олж авах уу, зөв мэдээлэлтэй байж ашиг хүн зөв шийдвэр гаргана. Тэгэхээр гэдэг ийм асуудал үүсэж байгаа. Тэгэхээр хэвлэл мэдээллийн суур боловсрол бол одоо асар чухал болсон. Энэ чүднээсээ бол өнөөдрийн үйл ажиллагаа болон одоо босоо төлөвлөж байгаа үйл ажиллагаанууд маань ажиллагаагаа бол хийхээр бид нар төлөвлөж байна л да. Хэл мэдээллийн бүхэл хэлбэрийн хэрхэн үр дүнтэй ашиглахаа мэддэг байх нь өнөөдрийн формын чухал асуудлуудын нэг. Иймээс мэдээллийн хэрэгслийн тусламжтайгаар хэрэгцээтэй мэдээлэл үр дүнтэйгээр олж авах, ашиглахын тулд шүүмжлэлтэй үр дүнтэйгээр бусдад харилцах, технологи ашиглах төгөөх суралцах нь нас хүйс гарал үүслээс үл хамааран бүх иргэн зайлшгүй шаардлагатай болоод байгааг цахим хөгжил харилцаа холбооны сайд учрал ярианда тод утгасан юм.